ахаад нэг одоо юу байгаа авс байгаа. Хээ уулзаад түр. Ингээд онгойлох мал ахаад авс байгаа. Ахаад тэр дотор нь ахаад авс байгаа. Матрошка шиг. За манай од мөндрийнхэн манаас Египт рүү аялаад ирлээ. Замдаа манаас өчтөр ирсээ. Тэг явсан хүнээс үг сонсгддаг. Сайхан аялаад ирвөө. За сайхан аяллаа. Ер нь тэнд хамгийн эртний соёл иргэншил бий болсон. Ийм агуу иргэншил бий болсон. Нийл мөрөн үерснээс бүх юм болсон юм байна. Оо. Тэгэхлээр бид чинь шар мөрөө үерслэх юм бол гамшиг болдгийг л мэднэ. Бүх зүйл цаг хугацаа сайдаг байхад цаг хугацаа харин пирамида сайдаг гэдэг чинь 4500 жил ингээд те одоо хүртэл байгаа нь. А та бүхэн хэрэг одоо очих юм бол зүгээр ингээд нэг шатлсан пирамид ингээд жоох ингээд те чулуун жоох имтэрсэн юм тийм харна. Яг анхандаа ямар байсан гэхээр ингээд бүр цагаан өнгөтэй. Ингээд бүр энэ ширээ шиг юм тойлохоор Пирамид уу? пирамид тийм гоё юмыг хэрхэн барьсан бэ? Харь гарийнхан барьсан болов? Тэ? Эсвэл бүр одоо 10 м өндөртэй нөгөө ингээд домогт байдаг нөгөө хүмүүс барьсан болов гэдэг асуулт байдаг. За хариулт нь зүгээр энгийн хүмүүс барьсан. Тэгээ боолчууч бариагүй. Боолчууд барьсан гэдэг нэг яриа байдаг те. Энд чинь саяхны хүртэл дэлхийн интерл тэгж боддог үл. Өө тийм тэгж удаад байгаа штэ. Би бол харийнхан барьсан гэж хизэж бодож байгаа. Тийм гэхдээ боолчууд л тийм магадгүй гэж бодсон тийм. 90-ад оны археологи болдор нь яасан гэхээр пирамидын хажуудалд тэр ажилчдынх нь оршуулгын газар олцсон байхгүй. Нуруу нь жоохон суудсан байсан үнэн. Жоохон хүнд юм өргөцсөн байсан үнэн. Гэхдээ жоохон ингээд бэртэл хугарал энэ төр шүү дээ. Тэрийг нь эмчилсэн байсан. Дээрээс нь тэр орчмын газараас нь өчнөө зүйл олцсон. Шар ариг. Тэгээд ингээд бүр үхрийн яс их тансаг хоол иддэг байсан. Тэр нөгөө боолчууд чинь одоо боол гэдэг нэг кавич гэж бүр ингээд шар ариг уудаг байсан. Үхрийн мах иддэг байсан боолчууд гэж ер нь хаана харсан тийм. Тэр нөгөө зоосон мөнгө гараагүйсэн үе шүү. Тэгэхээр цалин юу гаргадаг гэхээр мах хүнсээр болгодог гэсэн тийм талах шар аргаар. Тэгэхээр ингээд сөлгүй өдөржин хон шулуун дээр ачсан нөгөө мэрэгжлийн ажилчид энгийн үнээс хамаагүй өндөр цалинтай нөгөө нөхдүүд чинь оройн нийл ирэг дээр суудсан савнаас нь хөөсөрцөн шар ариг уугаад ингээд пирамида өндөр болохыг харж исэн гэж сөөлдөв. За тэгээ орно штэ. Тэгэл ингээд орж идэл ингээд дээр нь бодвол нэг хаалга байсан бололтой. Гэтэ хаалга байхгүй юм чинь зүгээр нэг хаалганы нэг юу гэдгүүлээ нэг дээдлийн юм хүрээн үлдсэн. Тэгэл ингээл яваал байна. Баруун талын чинь ханнууд ингээл дүрслэн өөрчлөгдөв лээ. Гэтэл бөөн зургнууд. Тэгэл дээр нь ингээд одоо дааж байхгүй боловч нөө таац чинь урд өмнө ингээд гоё дандаа однууд байсан баг. Одод тэнгэр. Ингэж явсараагаа л тэгэл нэх том цэлийс өрөөнд орно. Тэнд асар том бүр үгээр хэлхийн аргагүй бүр тэ ачааны машин шиг том тийм ингээд чулуун бунхан байгаа.